За сайн байцгаана уу Нэсрэ. Би харин өнөөдөр сая гадар байхад явж явж байгаад орж ирээд тэгээ та бүхэнтэйгээ нэг өөрийнхөө санаа бодлыг нэг солилцсон гэх юм хайшаа чи солилцуул одоо хоорондоо ярилцсан юм байна үст. Тэгээ яг өнөөдөр юу болсон тухай нэг товчхон өөрийнхөө санааг хэлэх гэсэн. Энэ өнөөдөр эдний гадаад хэргийн яамны гадаа энэ шоуга гацсан монголчууд хоорондоо ярьж байгаад тэгээд аль бие ёсоор цагтаад хүсэлт гаргаад өдөр судраа бүр тохироо тэр бүр хэд хоногийн өмнөөс ярьж байгаад тэгээд өнөөдөр нэг хоёрхан цаг л хоёр цаг юм байна. 9-11 цаг хүртэл гэсэн. Би бол нэг дайраа тэнчээ нөгөө нэг энэ ч гацсан байгаа хүмүүсийг дахиж бүртгэж аваад бас хүсэлт гарган гэдэг л тэр нь очсон юм. Тэгээ очиод нэг бичлэг хийгээд тавилаа. Тэгээ яг энэ ч гацсан байгаа болсооч яг тэ гэр орондоо харих гэж байгаа болсод хэлэхгүйгээ хэлэх гэл уламжлах гэл гадаад хэргийн яман дээр очижээ. Бүр аль бие усны бүр цагдаа магдаагийн хамгаалалттай бүр айхтар зохион байгуулалттай болсон байна. Тэгээ энэ маань бол айгүй сайшаалтай гэж би харж байгаа байхгүй зөв зөв гэж харагдав. Тэгээ энэ тухайн нэг бичлэг ингээд аваад тавьсач хүмүүс их юм ярьжээ. За ганцхан миний тавьсан бичлэг чи ширэн цайгуур нь байгаа тэр нөгөө гацсан ер нь тавьсан хүн болгоныг л гадны оронд очиж улс орныхоо нэрийг бодзорлаа шившгэллээ яалаа яалаа юм хомойлгод юм уу хүлээж яварч байгаа баах юм биччээ. Тэгээ зүгэлд Монголд байгаа хүмүүсийн тэгж харж байгаа нь зүв айл аль нь л зүв. Энэ нэг нь буруу хөх ямарч юугүй юм баг. Шалтгаан багхгүй. Гэтэ хамгийн гол нэг юм их хэлмээр байна. Ана монголчууд өнөөдөр айгүй ядуу байна. Бидний бодож байгаа сэтгэж байгаа нөгөө арчил энэ төр гэж яриад байдаг энэ төр өлөрөөс юуж болдог. Тэр нэг жохон юм. Нэг хоёр цаг очиод өөрсдийнхөө хэлэх гэсэн үгийг хэлээд явахын хооронд тэр үнэхээр ойлгохгүй байх шиг байна. Мэдлэг боловсралгүй, сурсан борсын бодсон боловсралсан юм байхгүй. Тэгээ нэг хийх ажилгүй нэг тийм балаа балаа хүмүүсэл ийм юм илүү сонир хүлээж авч байгаа шүү дээ. Эсвэл гадаад явж үзээгүй ч юм уу. Энэ чинь нөгөө орчин үеийн чинь эрхчлэлд нэг юм байхгүй юу? Тэгээ энэ чинь арчилсан нийгэм. Хинч өөрийнхөө үгийг чөлөөтэй энэ дэлхийн хаанч явсан хэлэх эрхтэй ийм нийгэм юм байна. А тэрэс нь улс орныхоо нэрийг шившгэллээ барьлаа. Энэ бол бүрч биш гэж би бодож байна. Харин ч өнөөдөр Монголын нөхцөл байдал монголчууд ямар байгааг мэдүүлэх ёстой. Яагад бол Монгол бол энэ бүх зүйл хаалттай байдаг орн. Хэвлэлийг хяндаг, хэвлэлийг дураараа, хэв мэдээллийг дураараа захиргаад иж хааж боож чаддаг. Яг хүссэн юм ярих гэхэлээр тэр хүнийг яриулдгүй. Ийм нийгмээ манай Монгол арчлалтын нийгэм болоод бид нар удааг байна. Дөнгөж 30 жил болж байна. Тэгэхээр бүгд нэрмд солонгос улсын гадаад хэргийн яамны гадаа нэг 40 орчим монгол хурж ирээд улсынхаа хэлийг нэ гэж шаардсан шинэ. Үнэн дээр саяс илүү хүн цугларан гутлаа лаа хасаж чагсаар байгаад ерөнхийлөгчийгээ авч хаяад бүр шоронд хийгээд ял өгчдөг ийм улсын хажууд бол энэ үл юуч биш. Эдгээр сонирхогч уу тоохч уу энэ монголчууд харин овоон ингээд бас энчээ байгаа хэдэн ингээд өөрсдийнхөө ирэх шиг юмыг яриад ингээд бас чагсаж байх шигтэй хичээл харах байх. Харин энийг игдүүцэж хүлээж авч байгаа улс орнод дормжиллоо шившиг болголоо. Заавал ингэх хэрэгсэн юм уу? Очиж элчин сайдынхаа яам дээр хийхгүй яасан бэ гэж байгаа хүмүүс
Миний нэг хэлмээр байгаа юм юу гэхээр хичээсээд юм бол ямар ч ирэх мэдэл واخгүй. Ямар ч арга واخгүй. Өөр үгээр хэлцэг байсаар. Алгуудыг төгчөөд юм хумаанаа гэж ачсан гэсэн байгаа газар. Тэг яг энэ дуу хоолыг яаж өрөх гээд байгаа вэ гэхээр засгийн газар, улсын онцгой комисс тэгээд энэ газрууд харж яваасай. Тэгээд угаасаа энэ хотын төвд нь ийм чагсаал хийхэд зөвшөөрлийг авахуд энэ сэжигнүүг яг дүүргийн харьяа дүүргийн цагдаа газраас аваад тийм газрыг зааж өгсөн байлээ. Тэгээд чичин сайдын явны гадаачлаа гэдэг тийчээ хин харах үү. Тэр чинь зүгээр л нэг ханнам гэдэг нэг дүүрэг байгаа. Тэгээд яг элчингээс ч гэсэн хүмүүс хурж ирэл ингээд болов элчин рүү явуулахгүй нэ тэргээл боо яриа болсон юм шиг үлээ. Би бол дөнгөж очиод паспорт бүртгэж авах нь энэ гэхэлэр нь бас нэг юм гортлог болоод явж очиод нэг бичлэг хийчихээ тэгэд явсан. Тэгээ хүмүүс юу ярьж байгаа нь яаж ч харсан. Тэгээ хүмүүс хилтгэл хэлсэн шүү дээ. Аргаа орсон хүмүүс. Төгсөл байдал ийм болсон байгаа хүмүүс гэр орондоо хармаар байгаа. Ажил төрлөө алдчихж байгаа. Олон ийш нар аауд үр хүүхдээ өрчихсэн байгаа. Энчээ байдаг нөгөө өвчтэй зоолнтай таван шаардлагатай улсууд нь яваад байна гэсэн зөндөө олон дөрвөн удаа энэ нислэг явсан гэсэн хөгшчүүд нь янз бүр юм болсон хүмүүс явлаа явлаа гэхэд бол одоо яваг хүмүүс зөндөө байж байна. Би уг тийм хүмүүстэй нь уулзаж үзлээ. Ойлаад гүрэж байна. Тэгэхээр яг талбартай нөхцөл байдал ямар байгааг мэдэх хэрэгтэй. Харин эсвэргээр нь энэ бичиж байгаа хүмүүс болохоор Монголынхон нөхцөл байдал ямар байгааг хараач гэдгсэн байна. Өмнө өмнө. Монголд одоо яаж байгаа хэд хүн хүч бололцоо байр суурь ямар байгааг ойлгож байгаа. Тэгтээ энд үнэхээр явах ёстой байсан хүмүүс миний юмор бол өнөөдрийг хүртэл хүмүүс туслаад энэ ч жоохон ч гэсэн ингээд орчуулга хийж өгөөд жоохон ч гэсэн зүйлээр туслах гээд туслаад яваад байгаа. Дуу хоолойг энэ дамжуулаад байгаа юм нь юу гэхэлэр чинь нөгөө таван шаардлагын улсууд ямар ч танил тал واخгүй юу ч واخгүй энгийн хүмүүс одоо болтол өөрсдөө зав болчихгүй л гэдэгт төр засаг мэнгээд найдад хүлээж авсан хүмүүс яваагүй байгаад миний хамгийн их дургу хүрч байгаа واخгүй. Тэгэхээр Улаанбаатарт байгаа Монголд байгаа энэ айхтар юм бичээд улс орноо хамгаалаад нэр төрөө бодоод байгаа хүмүүс нэг юм их ойлгох хэрэгтэй. Та нар ядуу байна. Та нар айгүй ядуу ирж байна. Манайх бол бид нар ч гэсэн ойлгож байна л да. Эднэр бол улс ор маань нөөц болцсон ямар байгааг ойлгож байна. Гэхдээ энийг болохоор бүрэн шийдвэр шийдэж болохоор ийм нөхцөл байдалд болохоор төр засаг маань илүү хойрог байгаа. Дээрээс нь үнэхээр тоохгүй байхад энэ айгүй олон хүмүүс бүхэндэж байгаа. Энэ бол ганцхан миний үг биш. Энд ч байгаа өчнөө олон хүмүүсийн тэр одоо тэр бичлэг дээр байгаа хүмүүсийн хэлж байгаа үгнүүд юм байна. Тэр олон юм яриад байгаа хүмүүс болохоор өөрсдөө ийм нөхцөл байдлыг ерөөсөө мэдэхгүй байгаа юм л да. Тийм байдалд орж үцээгүй учраас. Магадгүй ингэж ярьж байгаа хүмүүс өөрсдөө ийм байдалд орвол энэс илүү юм болж явах байх. Гадаад төргийн яамных нь гадаа очиж улс орныхоо нэр төрийг шившгэллээ, буцартлаа гинэ. Монгол улс тийм айхтар дэлхийд дахин тийм айхтар нэртэй төртэй тийм улс биш шүү дээ. Монгол улс учиргүй айхтар 2200 жилийн түүхтэй төрт улстай энэ гэж ярьдаг. Үнэн л дээ. Гэхдээ тэр хэмжээний үнэхээр нэр төртө байж чаддгүй байхгүй. Дэлхийн аль ч улс манай улсыг эдэж ашиглая. Түүхийг нь булааж авъя. Өөрсдийнхээ хараат ийм байлгая. Өөрсдийнхөө доор байлгая гэсэн ийм л бодолтой байдлаа. Ямар ч хатад тарилцаад. Мөнхийн ирэх шиг. Энэс Монголыг нэг сайхан байлгаад бүтэн нэртэй сайхан түүхтэй өнгөтэй өдтэй явуулъя. А энэ тастай. Мингд улс нэг ч үйдэх юм уу? Нэг хэлэхэд. Тэгээ манайх
өөрсдөө үг хэлэх хэрэгчлөө. Бид нар өөрсдөө ямарваа нэгэн зүйлийг өөрсдөө тулгарсан асуултыг бодитоор ярьж энийг шаардах тийм зүрх зориг алга. Нөгөө иргэний зориг гэдэг юм бол байхгүй байхгүй. Хоч социалист нэгэн тогтолцооны захиргаатал дарангуйлал хэвлэл эрх хэвлэлийн эрхчлөл болон тэрний одоо хяналт хаалт боолт яг хэвэрэв байна. Ийм юм маань хэвэрэв байгаагийн дээр бидний өөрсдийн арчлалын тухай боловсрал ойлголт маань айгүй дутуу амин ч үзэл маань яг хэвэрэв. Энэ бүх зүйл маань хэвэрэв байгаа учраас бид нар өөрсдөө зөрөгтэй дуугарч чадахгүй. Хувийн хичээсэн байдал маань би өөрөө ингэж байгаа л би л болчихвол болоо гэд өөр хин нэг яриад явна гэдэг. Ийм байдал маань яг хэвэрэв байна. 5 сарын 18-нд би энэ зүйлийг зохион байгуулж байгаа хүмүүстэй уулзсан. Тэгээд зөвшөөрлөө цагдаагаас авна гэж яхад би уулзаж ярилцаж үтсэн. Тэгээд болж байгаа нь бүтнэ гэж энийг дэмжлэхгүй явах вэ гэж би санаагаа хэлсэн л та. 5 сарын 18 болох төр эдний нөгөө нэг Гванжугийн хэрэг явдал гээд айхтар аллаг болдог. Яг тэр өдрийг тэмдэглэл сүү өдөр гэсэн. Тэгээд тэр өдөр болох төр эн жагсаалаа хий гэж энэ хүмүүс ярьж ирсэн. Би тэгээд тэр өдөр нь жоохон тэмээ байхаа. Тэнийс жоохон өөр өдөр хийсэн дээр байх гэж би нэг санал хэлсэн юм л да. Тэгэл яг өнөөдөр болж. Тэр бүх юм айгүй уучралтай. Энэ бол яг энэ нөгөө нэг арчлалын үндэс юм гэдгийг одоо солонгосчхийн өөрсдөө бол арчлал харах болоогүй гэж үздэг. Арчил бол яг бүрэн ялсан улс гэж болоод ярьдаггүй юм. Тэр нь ч үнэн. Тэр манайх бол дөнгөж 30 жил болсон. Бид нар бол яг хэлэх юм хэлэх гэхлээр маань юм хаалттай байдаг. Манай удирдах систем болон төрийн дэд бүтцийн центр маань айгүй цомхон мөртлөөсөө явцсан. Тэгээд үйл ажиллагаа явуулж байгаа янз бүрийн болгож байгаа болохоор айгүй анхар хийдэг үнс хурдтай ихтэй авилгатай авилгатай буур автчихсан хэвэл мэдээллийг хаацчихсан ийм байгаа учраас бид нар үнэхээр өөдлөхгүй байна. Тэгээд одоо бидний улс төрийн боловсрал удахгүй сонгуул болох гэж байна. Сонгуулийн боловсрал, сонгуульчдын боловсрал энэ төр бол үнэхээр нийтдээ хүүхдийн байдалтай. Ийм байгаа учраас бид нар өөрсдөө өөрчлөх хэрэгтэй. Гадаад харилцааны асуудал дээр эдгээр Монголтой бүр эрттэй үес бүр нөгөө нэг манай өнөөгүй за тэрний дараа эдрийн Чосоны хаанчлын үе манайх ч одоо нөгөө нэг Эхион улсын үед болохоор эдгээр чинь нэг 90 жил захирсан шүү дээ. Бид нартай гадаа тарилцгаа, Тэрман тарилцгаа яаж хийжсэн? Бүөр үүхээр нь түүхээр нь мэднэ. Бидний ямар зайл гаргадаг, юу болдгийг би бүгдийг мэднэ. Тэр юу гэхээр бид нар гадаа тарилцааны асуудал дээр ч гэсэн энэ дэр үлнийг сүд болоод ахын байхгүй. Бидний өнөөдөр энэ зогссон ч гэсэн энэг бол тоож байгаа ч хүн байхгүй. Эднэрт бол солонгос улс тэр улс тэр чигтэй энэ үнэхээр тоолж байгаа юм байхгүй. Юу өөртөө эдийн засгийн дэшин дэлтээ одоо коронавигийн үе өнгөрлөө. Одоо өөртөө ингээд амжиргаагаа бодёо гэдэг ингээд ч ухаангүй байгаа болсод биднийг бол тоохч өг. Зүгээр харин энэ хүмүүс өөрсдийн хотоо хол Монголын засгийн газарт өргөе мэдүүлгийг таниулъя гэсэн ийм оролдлого байна. Энэ оролдлогыг сайшаахаас өөр арга байхгүй. Иргэний зориг гэдэг юм байх хэрэгтэй. Иргэний зориг гэдэг юм байхгүй бол бид нэр мөнхөд энэ байдал дотроо дарлуулаад мөнхөд үг хэлээ хориулаад амаа өдүүлээд хэвэл мэдээлэл хянуулаад нэг юу ярьсан нэг нэгэ очиж шорон гэнтэнд хориулаад үеийн үед чи болон чиний хүүхдийн хүүхэд яг ийм л. Тэгэхээр өнөөдөр болсон 2 цагийн тэр жижигхэн чагсаал бол болж ийн гэж үзэж байгаа хэрэг. Энэ бол байдгал юм.
сая гаруй хүн жагсаад яг тэр талбай дээр бидний тэр очиж юу яасан, өнөөдөр тэр хүмүүсийн байсан яг тэр талбай дээр чинь саяас илүү хүн очиж жагсаар агаад ерөнхийлөгчийг аваад шорон суулгачихлаа шүү дээ. Одоо ч гэсэн хоёр ширхэг хэлэгчийн шоронтой байж л. Нөгөө аймаг АСМ-ийн хурлыг хийгээл Монголд цум аваад исэн өмнөх ерөнхийлөгчийн цум аваад исэн нөгөө нэг айхтар АСМ-ийн үеэр хурж ирэл хамгийн дээд ирэх юм би гэдэлч хамгийн тансаг зугаалж хамгийн чухал зочин болсон Паккене гэдэг ерөнхийлөгчийн яг л энэ талбай дээр болсон цуглаанаас болвол шорон суусан шүү дээ. Тэгэхээр миний хэлэх гээд байгаа юм нь юу гэхээр бид нар өөрсдөө зөв арга барилаар зөв зүйлийг ярьж иргэний зоригийг гарган зөв зохисдог байх хэрэгтэй. Олон хүмүүс гадаа төргийн яамных нь гадаа ингэ зохисчихжээ та нар гээд эгдүүцээд байх шиг байна. Энэ л асуудал биш ээ. Хаач зохисж болох. Харин шивтэйхэн зөв газар зогссон гэж би бодоод байгаа. Тэгээ илчингээс хурж ирээд тэрийг илчин рүү явуулахгүй байхаар хэмжээ ав юм ав энэ тэрийг боо юм ярьж явуусна л гэдэг чил. Би бол тэнцээ нэг хэдэн минут байж байгаа нэг бичлэг хийчихэл яваад өгсөн. Тэгэхээр бид нар өөрсдийн ийм арчаагүй байдал, өөрсдийн номхон хөцсөнгүй байдал ийм байдал одоо яг энүүгээр байгаад ах юм уу яах юм. Энийг дахиад хэрхэн бодох хэрэгтэй. Манайх тийм айхтар нэртэй төртэй амар тийм яг манайх монголчууд ийм гээ гаргаад ирсэн өмнөдөр дэлхийд үнэндээ алга шүү дээ. Юу ч алга. Хүннүү гүрэн Чингис хаан хоёрыг ярьсан. Тэгээ нэг баахан гатрын баялагтай тэрийг ингээд бүрэн тарын хийсэн тэрнийхээ төлөө тэмцэлдсэн. Нэг ийм л болсон. Тэгээ шудраг ёс зүр тогтолцоо хүний эрхийг ярих лэр тэрийг нухчаад даруулчихдаг. Хүчнөө болгон чухал чухал юм болох лэр тэрийг мартчихдаг. Яг одоо өнөөдөр ингээд болсон үйл явдлыг та нар маргаш ихэд мартна. Эсэнэсэр бол зүгээр ингээл та нар өста шившигтэй улс орныхоо нэр нүрийг инээтрэгэл яриал. Тэгээ та нар маргаш мартна. А харин энэ ч байж байгаа хүмүүс чинь цэвэр өөрсдийнх нь эрх ашиг өөрсдөг ингээд төр засаг манд биднийг хараачаа гэд ингээд аргаа хилээд уйлаад явж байгаа. Тэгэхээр энийг та бүхэн янз бүрээр хэлэх ямарч ирэх байхгүй. Хүн хэлэх ёстойгоо өөрийнхөө заяагнал эрхийн дагуу хилж явж байгаа. Энийг нь та бүхэн өөр янз бүрээр гоочлох ямар ч ирэх байхгүй. Тэм учраас та нарыг ядуу байна. А энэ үг хэлээ хэлэх арга бол ямар ч төрөл байж болно шүү дээ. Тэг тэргийг л өнөөдөр хэллээ. Энд нэг тийм сүйт болоод байгаа юм байхгүй. Монголын төр мөр ярих ямар шаардлага байхгүй. Танаа Монголын төр бол тэгтэй тэргүй ялцраа амьлагтаа идэгдээд эрх мэдлийн тэмцэл алаан тулаандаа ингээд нүдэн сохорчихсон. Ард ирэхдээ өчнөө хуурдаг, мэхэлдэг, хотлоо ярддаг. Хулхин дээр нь цэцэг ургуулдаг. Ийм төр. Харин ч гадаад өөр ертөнцийнхэн эднэрийг биднийг хараад оо эднэр оо бас ингээд өөрсдийнхөө төлөө юм ярьж байгаа зайлбал бас арчилсан нийгэм болж байгаа юм байлгүй дээ гэж ярьж байгаа. Бид нэр АСМ-ийг хийгээл Ази Европыг холболлоо. Айхтар том чуулга уулзалт хийлээгээл сүйд болвол гэдэг. Арчлалыг тогтоосон болон шинээр тогтоосон орнуудын том парламентуудын чуулга уулзалт гээл хурал гээл 110 орны улсууд хурж ирээл бид нар ч том том байгаал чигтэй хэн биш шүү дээ. Дэлхийн үнэлж дээ хөндлөж дээ гэв. Зүгөө зү. Гэхдээ яг бодит юм дээр харахаар тийм байна. Би бол зүгээр энгийн өгт маягаар ингээд шүлэг ичгэл миний хамгийн юм ингээд тагнуулаас интерес нь яриад ингээд хаарчдаг байхгүй. Хоёр ч удаа би төвлөж үтсэн. Тэгэхээр
Бид нар өөрсдөө энэ хулцгаар аюулгүй байдлаар засах хэрэгтэй. Тэр айхтар сүрхий сүрхий юмээр аль хүн нүгүрний яалаа 2200 жил боллоо, Чингисийн удам боллоо. Азийн цэежинд байгаа эрхчлөөтэй сайхан орн, террорист энтер, террор энтер байхгүй, юу юу байхгүй, цэлгэр уудам, нарцлог зочлонтой. Тийм яриага одоо яриха болов. Бодит үннийг яр. Дэлхийн нийтэд. Өнөөдөр монголчууд бид нар ийм байна. Энэ орчил гэдэг юм чинь Монголд ийм байна. Төр засгийн маань биднийг ингэж харж байна. Биднийг ингэж хайж байна. Бодит үннийг нь ярих хэрэгтэй байхгүй. Тэгжээч энэ ардчлал хөгжиж байгаа урын байна гэж дүгнэв. Тэгэхгүй доторх тогоон дотор бол бид нар ямар байгаа вэ? Монгол хүмүүс өнөөдрийн цаг агаар шиг энэ тэр хаврын тэнгэр шиг ямар айхтар бидний өөрсдийн нийгмийн сэтгэл зүй маань ямар өөр хувирамтай, ямар хүүхэд шиг, ямар нэг тийм тэнэгч юм шиг, солиотой юм шиг байгаа вэ? Тэрийг та бүхэн дахиад санах хэрэгтэй. Монгол тийм айхтар, тийм дэлхийд тийм гайхуулахар тийм мундаг юмтай уран биш ээ. Ариун түүхтэй нүн. Харин дэлхий биднийг хараад үнэхээр аргаа бараад чичлээд инээд нь хүрээ суудаг шин. Харин инээд нь хүрээ дингээ сууж яхад нэг хідэн нөхдөд очиод бид нар ийм байш шүү гэд үнэнэ хэлээд зогсож байгаа нь харин ч эдгэр харин хэлэх юм хэлжтэй уудаг гэж дүн тавиулах байх. Онц дүн тавих уу, муу дүн тавих уу? Тэрийг нь сайн мэдэхгүй ч гэсэн. Харин монголчууд өөрсдөө дотроосоо үнэхээр зөв ярьдаг, өөрсдийнхөө дуу хоолойг зөвөр өргөдөг, хилдэг ийм болох ёстой гэдгийг би хэлэх гээд байгаа хөөхгүй. Иргэний цорог байх ёстой. Дэлхийн бүх гүрэнд тэгдэж шүү дээ. Иш чаваас нөө барбария монголчууд нөө Чингис хаана яриад явж байна. Төрийн тэргүүнүүд нь төрийн хамаг том сайдууд нөхөр жирэ худлаа байхыг ярьж байгаа л худлаа худлаа том том юм ярьж байгаа л тэгээ явдаг. Элчин сайдуудын яамнууд, тагнуулынхаа албатуудаар доторхын бүгдийг нь мэддэг байхгүй юм уу? Хэвэл мэдээлэл яаж хянуулж байна? Төр засгийн удирдлагууд нь ямар байна? Нам имслүүд нь ямар байна? Хэн худлаа ярьж байна? Хамгийн сүлд нь юу гэхэлтэр ядуурч үлдчихэж байгаа. Монголын ард иргэд нь юу болж байна? Тэд нэг зүгээр хөрхилөл дөнгөрдөг байхгүй. Тэгээд зарим улсууд бол цалхаж шээ одоо Монголоос. Айлт нэг тийм ядаргаатай хүүхдүүд байдаг шээ. Бүр ингэ яачч болдгоо. Ингэ тижээгээд яа тижээж үйж болдгоо. Нөгөөх нь ингэ гай болоод байдаг. Яг тийм хүүхчих байхгүй. Монгол өнөөдөр дэлхийд ахын. Тэр монголчууд хэлэх газраа хэлэх хэрэгтэй. Өөрсдөө ярих хэвээр зүйлийг ярьж явах хэвээр. Тэрийг та бүхэн харин хараад элдвэр янз бүрийн зүйлээр тэдний зориг зүрхийг мохож болохгүй. Монгол хүн хэлж ярьж явах хэвээр. Бид нар чи хэлтэй амтай хөөс. Ижил хэлмээр байна да. Тэгэд та нар ядуу. Бид нар том утгаар нь харах хэрэгтэй байхгүй. Мэдээж энэ чинь орон байр янз бүрийн юм дутуу байгаа болцоогоор ажиллаж байгаа ойлгож байгаа мэдчихэв. Тэгтээ энийг зөв арга барилд шийдүүлээч. Дээрэс нь энэ чинь болох төр чинь тодорхойгүй бус байдлыг одоо тунгалаг нээлттэй болгооч. Тэргээл ингээл хэдийн юм л ярьж явж байгаа. Үнэхээр тэнцээ хэцүү байж байгаа. Энд чинь юу ч болчихсон хүмүүс ингээд амьдрах арга байхгүй, уурах газар байхгүй ингээд явж байгаа. Өвчин цолтой болсон хүмүүс ингээд ярихгүй өөр яах юм бэ? Тэм учраас бид нар өөрсдөө амин хувиа боддог. Дээрээс нь яг ингээд зөв зүйлийг яриа, зөв зүйлийн тухай дуурахад тэрийг нь өөрсдөө нарийн учир утгыг нь олоогүй ээж өөрсдийнхөө зөвхөн амиа бодоод хой гоцон доош шалгуулсан ийм байдлаар чичилж болохгүй. Энэ бол 100% хэлж ярих ёстой зөв арга хэмжээ гэж би
хэлмээр байх вэ? Хатан гарын очилгал гэдэг хүн ганцаараа энчнээс харих гал буцах гал сүйд болоод ингээд гүгэд амшие. Би зүгээр санаа бодлоо хэлсэн юм байна. Дэрэс нь очиод үнэхээр энэ зүйлийг бол би бол дэмжиж чинь. Солонгос улс бол үнэхээр аюул олон цэргийн хунтын тэглэмд дээрээс нь дайн үдсэн ардун аюул олон ийм арчлалын тэмцэл энэний дунд буцалж ирсэн ардун учраас энийг бол 100% ойлгоно. Харин монголчууд ойлгохгүй. Яг тэгвэл та нар балчир байна. Эдгээр бол 4.19-ийн хувьсгал 5.18-ийн хувьсгал энтергээд дээрээс нь аюул олон юм кудета цэргийн эргэлтийг үүдсэн. Тэгээд өөрсдийн тагнуулын байгууллага гэдэг нэг айхтар том аппаратыг урдаа тавьчихсан Пак Чон Хи гэдэг нэг дарангуулгачтай байсан. Тэрний охины нүртэл ерөнхийлөгч болсон. Цэргийн кабинет тэр чигтээ засгийн эрхийг олон жил байлж ирээ. Тэрэн дотор дарлагдаж үдсаар тун учраас энэ бүгднгийн мэднэ. Харин Монгол болохоор төлөвшөөгүй ардчлал дүнгийн нялхаагаар ардчлал учраас энэ тухай зөв ярьж чадахгүй. Тэгээд дээрээс нь ийм зүйлсүүдийг барьж авч хутгадаг улс төр хийдэг өөрсдийнхөө бүлэглэл өөрсдийнхөө намын хвслийн эрх ашигын төлөө эргүүлж чаддаг ийм хүмүүсийн тоглолт их байгаа үед энэ бол зүгээр л хүмүүсийн золиослж байгаа, үл тоомсорж байгаа ийм төгсөлтэй байдлаар хүмүүс өөрсдийнхөө дуу хоолойг өргөснө л асуудал. Эхнээс биш. Ямар нэг улс төр юм уу ийм зүйл бишээ. Тэгэхээр бол энэ дүгэлт бол энэ бол үнэхээр зөв зүйл хийсэн гэж бодож байгаа. Улс орны нэр нүрийг гутаалаа энтер гэдэг ийм тэнэг яриа одоо болоо. Монгол тийм мундаг нэртэй төртө улс шээ. Дэлхийн банк хамаг юм тэр олон улсын яадаг яадаг газрууд санхүүжүүлдэг бүх газар парламент янз бүрийн газрууд бол одоо Монголоос зарлагч шээ. Шичаавас одоо энийг гайтай энэ яаж ч болохгүй юмнуудыг одоо яанда гэдэг шээ. Хүмүүс хараад энийг нүрээ сууж шээ. Тэмцэрс бид нар өөрсдөө өнөөдөр ямар байгаагаа зөв харах хэрэгтэй. Тэгээ зөв дуу хоолойгоо өргөх хэрэгтэй. Иргэний зоригийг харуулах хэрэгтэй. Гэж хэлээл дуусгая да. Аа баярлалаа. Сахабраа. Хэрүүл урал битий хийгэрээ. Э тийм яваа хэрүүл хийх дургүй. Дээрээс нь энэ коронавигийн тухай ч ярмааргүй. Зүгээр. Засаг төр энэ хүмүүсээ жоохон бодож хараарай. Төрийн шуурхай аранж авч өрөө. Энэ ч хүмүүс аягүй хэцүү ашгүй гэдэг л хэлсэн. Тэгээ хүмүүс өнөөдөр дуу хоолойгоо өргөсөн. Энийг сошиалд байгаа хүмүүс ингэж шүүмжилдэг буруу байдлаар хардаг. Наа чи буруу шүү. Хамгийн ядуу боловсроогүй юм үзээгүй. Эсвэл гадаад явж үзээгүй хүмүүс л ийм юм ярьж байгаа. Хийх ёстой юм а хэлэхгүй бол өөрсдөө ярих ёстой дуулаа өргөж ярихгүй иргэний зоригийг харахгүй бол чи болон чиний хойч үе чиний үр удам мөнхийн дардлуулж мөнхийн боогдож мөнхийн юм эмгэлтэй өрөвдөлтэй хойцоо ягаар амьдрэх шүү. Аа баярлалаа.